За, парламентын нэр хүнд сахилга батын асуудал оройн хугацаанд маш их яригдж байгаа. Тэгээ энэтэй холбоотой улсын хурлын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт бас орж ирж байна гэж харж байгаа. За, ер нь парламентын нэр хүнд хэзээ өсдөг вэ гэхээр иргэд олон нийт энэ парламент биднийг төлөөлж чадж байна, биднийг илэрхийлж чадж байна гэдэг мэдрэмж авах үед л нэр хүнд нь өсдөг. Тэгээ энийг юугаар бид нар хийх юм бэ гэхээр үндсэн хуулиар олгосон энэ чиг үүргээ парламент нь хэрэгжүүлж чадж гэнэ үү гэдэг асуудал. Гүйцэтгэх засаглалаа бид нар хянаж чадж байгаа мó? Төсвөө бодитойгоор бид нар хянаж чадж байгаа мó? Хянан шалгах чиг үүрэг чинь зөв ажиллаж чадж байгаа мó? Хамгийн гол нь иргэд олон нийтэд тулгамдаж байгаа нийтийн эрх ашигыг хөндсөн асуудлаар нээлттэй бид нар сонсоод энийг нь шийдвэрлэж чадж гэнэ үү гэдгээр л энэ парламентын нэр хүнд хэмжигдэж байгаа. За, яг уу энэ удаагийн хуулин дээр сахилга батын асуудал нэлээд яригдаад ирцийн асуудал нэлээд орж ирж байгаа. Одоо тэр яригдахаас өөр аргагүй. Ирцээ механикаар ингэж одоо түлхэх хүртэл манай парламентын сахилга бат угаасаа муудсан байна гэдг нь бодит асуудал. Гэхдээ парламентын нэр хүндэд хамгийн их нөлөөлдөг зүйл бол ерөөсөө л ашиг сонирхлын зөрчилтэй шийдвэр гардаг. Олон нийтийнхээ төлөө шийдвэр гаргадаггүй. Авилга хээл хахуулийн асуудлаар дамжиж энэ төрийн бодлого чинь буруу яваад байна л гэдэг асуудлыг иргэд угаасаа ойлгодог. Тэгээ энэ чиглэл рүү харсан асуудлыг бид бас цаашид маш гүнзгий сайн харж ажиллах ёстой. Тэгээ ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж санал хураалтандаа ордог асуудлыг бол бид цаашид үнэхээр нухацтай харах ёстой. Тэгээ энэ хуулийг бас даргын зөвлөл дээр хэлж явах үед би ч гэсэн саналаа хэлсэн юм. Ёс зүйн дүрэм гэдэг юм аа. Энэ ёс зүйн дүрмээ бид нар өөрчлөх ёстой. Парламентын гишүүний хувьд ёс зүйн асуудал гэдэг бол яг энэ бүрэн эрхээ хэрэгжүүлэх буюу хууль тогтоох, хянах, олон нийтэд төлөөлөх ажлыг чин шударгаар хийж чадж гин үү? Эсвэл авилга албан тушаалын асуудалтай байгаад энэ иргэдээ төлөөлөхгүй өөр нэг хэсэг бүлэг хүмүүсийг төлөөлөөд байна уу? Төрийн мөнгийг өөр хууль бусаар ашиглаад байна уу? За, бүр явах юм бол одоо бэлгийн дарамтанд эргэн тойрныхоо ажилтан албан тушаалтнуудаа бэлгийн дарамт үзүүлээд байна уу гэдэг л асуудлаар байдаг. Тэрнээс хэн нэгнийгээ хэлж одоо мэтгэлцээний үед хэлсэн хэлэх үг юу гэдгийг энэ асуудал дээр нь цензуур тавих бол парламентын гишүүний ёс зүйн асуудал биш ээ. Тэгэхээр одоо байгаа энэ ёс зүйн дүрмээ яаралтай энэ чиглэл рүү бид нар өөрчлөх ёстой. Тэгэхгүй бол яг үнэнийг хэлэхэд сүүлийн үед парламент чи намайг тэгэж хэлсэн хэлээгүй, айлгасан айлгаагүй гэдэг жижиг шажиг ийм хэрүүлийн дунд явсаар байгаад үнэхээр жижигэрч байна. Манай парламент үнэхээр жижигэрч байна. Хэн хамгийн эхэнд ирцэнд орсон бэ гэдгээрээ одоо уралдаж сайрхдаг боллоо. Хэн хамгийн их удаан үг хэлсэн бэ гэдгээрээ хэмждэг боллоо. Хэн хоцролгүй чуулгандаа ирсэн гэдгээрээ парламентын гишүүдийг хэмждэг болох гээд байна. Ийм байж болохгүй. Ийм чиглэл рүү бид нар явж болохгүй. Мэдээж бид нар одоо байгаа нөхцөл байдлаа шийдэхийн тулд механикийн зохицуултуудыг оруулж өгч байгаа. Гэхдээ баланстай байх юм бол ийм жижиг юм руу явж эндээ анхаардаг жижигхэн парламент болоод хамгийн чухал бидний яг энэ нийт олон нийтийнхээ эрх ашигыг хамгаалсан энэ чиглэлийн бодлого хэрэгжилтийнхаа асуудалд анхаардаггүй л гэсэн юм явнаа. Ийм бол бүр ч одоо бүр нэр хүнд нь унана гэдгийг би бас хэлмээр байна. За, парламент өөрөө мэдээж нэр хүндтэй байхын тулд гүйцэтгэх засаглалдаа хяналт тавьдаг байх ёстой. Орж ирсэн хуулийг нь юу гэдгийг кнопдох байдлаар ямар нэгэн мэтгэлцээнгүйгээр баталдаг байх ёсгүй. Ингээд л байвал бидний угаасаа нэр хүнд унана. Энэ байдал дээр бид нар энэ дэгийн хууль эдэр дээр бас өөрчлөлт орж байгаа байх гэж найдаж байгаа. За, би өргөдлийн байнгын хороог одоо ахлаад жил арай хүрээгүй байна. Тэгээ энэтэй холбоотой бас нэг саналыг хэлэх гэж байгаа. Миний нэг минутыг нэмээд өгчөөрэй хуралдаан даргалагчаас. А өргөдлийн байнгын хороо байгуулагдаад жил хүрээгүй хугацаа болж байна. Нэмж 1 минут тодруулъя. Өргөдлийн байнгын хороодод иргэд үнэхээр тулгамдаж байгаа асуудал ирдэг ээ. Ялангуяа одоо юу гэдгийг гүйцэтгэх засаглал дээр хууль хэрэгжихгүй байгаа, анхаарал тавихгүй байгаа асуудал ирдэг. Тэгээ энэ байнгын хороог өмнөх жил одоо энэ байнгын хороог батлахдаа хуулиар нь бол нэг тийм бүх юмыг хариуцах юм шиг тэгсэн мөртлөө бүх юмыг хариуцах чадхааргүй юм шиг юм барьгүй юм байдлаар бол хийцэн. Одоо бүх одоо хүний эрхийн дэд хороо хууль зүйн байнгын хороон дээр хүртэл хүний эрхийн зөрчил гарсан байна, өргөдөл гомдол ирэхээр манайх руу шилжүүлдэг байхгүй юу. Тэгээ бид нар эднийх нь мөрөөр арга хэмжээ авах гэж оролддог. Тэгээ ингээд засгийн газарт бид нар одоохондоо ингээд хуралдаад үүрэг чиглэл өгдөг боловч юу ч гэж тоож байгаа юм алга байна. Би одоо 3 сар 4 сард энэ орон сууц захиалгын асуудал дээр ийм асуудлыг хамтарсан ажлын хэсэг цагдаа эдрээ оруулаад байгуулаад гэж гээд хэрэглэхэд хандсан төвөж тоохгүй байна. Хэрвээ өргөдөл үнэхээр олон нийтийнхаа. Асуудлыг сонсоод шийдвэр гаргадаг байнгын хороо болгоё гэж байгаа юм бол шүдтэй болох ёстой байгаа юм. Тэгэхээр энэ шүдгийг өгөхгүй болвол дахиад нөгөө За. Бямбацогт дарга хариулъя. Өнөөдөр үнэхээр парламентын нэр хүнд сул байгаа. Энэ юутай холбоотой гэхээр парламентын үйл ажиллагаа, зохион байгуулалттай холбоотой. 2020-оос 24 оны парламентыг харьцуулахад өнгөрсөн 2 жил 24-өөс 26 хүртэл бидний баталсан хууль 20-оос 24 онд баталсан парламентын хуулиудын 10% хувьд нь хүрэхгүй байна. Байнгын хороодын хуралдаан 58 удаа хуралдаагүй байна. Үүнээс 40 орчим хуралдаан ирц хүрэхгүй хуралдаагүй. Үлдсэн 20-од хуралдаан нь ирц хүрчээд асуудлаа шийдэж чадахгүй ирцэндээ орчиж саналаа өгдөггүй гараа явчихдаг. Байнгын хороодын хуралдаан дээр их хурлын 5 гишүүн сууж байдаг. Засгийн газраас 50 одоо албан хаагч ирээд хүлээгээд өдөржин хүлээгээд ингээ явж байдаг. Иймэрхүү үйл явдлууд чинь одоо үндсэндээ парламентын нэр хүндийг унагаагаад байна шүү дээ. Энийгээ тэг хэрхэн яаж шийдэх? Бид өөрсдөө эхлээд нэг дээрээ суудлаа олохгүй бол доороо гүйдлээ олохгүй гэж өөрсдөө бусдад үлгэр дуурайлалтай, манлайлалтай, хүлээн зөвшөөрөгдөхүйц байдалтай ажилладаг болчоод засгийн газартаа, ард иргэддээ, бусд одоо байгууллагуудаа шаардлага тавьдаг, бидэн шиг ажиллаач гэдэг болмоор байгаа. Тийм болохоор эхлээд өөрсдөө дотоод асуудлаа зохицуулъя гэдэг юмуд орж ирж байгаа. За дээрэс нь одоо хяналт шалгалтын тухай хууль, дэгийн хуулиудад та бүхэн үзээрэй. Улсын их хурлд хүндэтгэлтэй хандах, улсын их хурлын тийм үү үйл ажиллагаанд буруу зүрх мэдээлэл өгөхгүй байх, хяналт шалгалттай холбоотой зохицуултыг улсын их хурлын хянан шалгах бүрэн эрхээ хэрэгжүүл засгийн газар хяналт тавих эрхүүд нэлээд нэмэгдэж байгаа. Энэ асуудлуудаа бас бид нар олж хараад бас ийм заалтууд орж ярихгүй болохоор зөвхөн гишүүд дээр их хариуцлагатай болох гээд байгаа юм гэж яригдаад өө би чи биднийг чангалах хууль юм биш үү? Биднийг л боомлох гээд байгаа юм биш үү гэж одоо тийм үү. Зөвхөн би эрхээ эдэлмээр дураараа дурагжмаар байна гэдэг хандлагаар хараад байдаг. Нөгөө талдаа бид хариуцлагатай бай. А нөгөө талдаа засгийн газартаа тооцох өөрсдөө хариуцлагатай байж засгийн газартаа хяналтаа тавьж хариуцлага тооцох заалтаа илүү одоо зохицуулсан заалтууд байгаа. Энэ лүүгээ хараач. Ингэхгүй л болохоор одоо таны яриад байгаа энэ асуудлууд яригдаад байгаа юм л даа. А тийм учраас өнөөдөр тийм үү бүх зүйлүүдийг хэмждэг, хянадаг, ил тод мэдээлдэг, нийтэлдэг байя. Ингэж байж үйл ажиллагаа маань дотоод зохион байгуулалт сайжрах байх аа гэдэг агуулгаар орж ирж байгаа юм аа. За өшөө чинь юу ярьлаа? Өргөдлийн байнгын хороо бол зайлшгүй байх ёстой байнгын хороо юм байна лээ. А гэхдээ илүү одоо би иргэдийн ил тод байдал, иргэдийн оролцоог хангах гээд тэр deep парламент, e-petition энэ зүйлүүдтэй харилцахад илүү хэрэгтэй байгаад байна. Илүү иргэдтэй илүү оролцоотой харилцаатай болоход за байнгын хороодын одоо тэр шийдвэр гаргах одоо тийм үү тогтоол батлах гэдэг бол манай Тэмүүжин нарын гишүүд, Сайнзориг нарын гишүүд шаардлагагүй. Энэ бол одоо үндсэн хууль зөрчиж байгаа гэсэн учраас. За Номинчимэг гишүүн нэмж тодруулъя. Тийм юм байхгүй л дээ. Бид нар нийтээр дагаж мөрдөх хэв хэмжээ гаргах гаагүй. Бид нар хувь хүний тулгамдж байгаа асуудлын өргөдлийг шийдвэрлэхийн тулд засгийн газар гүйцэтгэх засаглалд үүрэг чиглэл өгөх гэж байгаа. Энэ бол нийтээр дагаж мөрдөх хэм хэмжээ биш. За энийг бол мэдээж байнгын хороогоор гаргаж болохгүй. Тэгээ одоогийн энэ орж ирсэн хуулиар 23-ын 4-4-ээр хуралдааны тэмдэглэлээр албан бичгээр хандах гэж байгаа. Бид нар аль хэдийн ийм юм хийдэг. Энэ асуудал ингээд байна, та нар засаатгаач. Энэ асуудлыг хараатгаач гэж байгаагаар түүж тоож байгаа юм алга байна. Засгийн газар нь улсын хурлаа хүндэтгэхгүй байна. Засгийн газар нь улсын хурлаа хянагдаг гэдэг одоо тийм мэдрэмж алга байна. Тэгээ энийг нь бид нар байхын тулд өргөдлийн байнгын хороо иргэдийнхаа энэ асуудлыг шийдэхийн тулд энэ өргөдлийн байнгын хороо чинь шүдтэй байх ёстой, юм шийддэг байх ёстой гэдэг шаардлагыг тавиад байгаа. Тэгээ энэ бол энэ хуулийн төсөлд бол ороогүй байгаа. Хэлэлцүүлгийн явцад бас хэлэлцээд энэ дээр засах байх аа гэж найдаж байна. Тэгээ өөртөө шаардлага тавих засгийн газартаа ч гэдэг бид нар шаардлага тавих ёстой. Энэ олон хуулиуд чинь тэндээс орж ирэх ёстой. За үг хэл. За хариулах юм уу? За Бямбацогт хариулъя. Тэгээ та бүхэн одоо нөгөө дэгийн хууль, хяналт шалгалтын тухай хууль үзэхээр үндсэндээ засгийн газрын үйл ажиллагаанд хяналт тавих, засгийн газрын үйл ажиллагаа иргэдэд тайлгнуулах, засгийн газраас гишүүд одоо сайд нар орж ирчээд чуулганы хуралдаанд худлаа хэлдэг, буруу мэдээлэл өгдөг, худлаа авах амлалт авдаг, тэрийг шийддэггүй байдлуудыг хэрхэн яаж хариуцлагажуулах тодорхой орж байгаа. Одоо энэ дээр эхлээд 100 төсөл хэрэгжүүлээ, 50 хурал хийлээ гэл ингээд цаасан дээр тоо яриад байдаг. Улсын их ажиллаа тайлгнадаг. Энийг тийм яг бодитой иргэдийн амьдралд, ард иргэдийн амьдралд ямар үр дүн гаргав? Инфляци яаж бууруулав? Ямар төсөл хөтөлбөрүүдийг яг яаж шийдэв? Үнэхээр их хурлаас өгсөн үүрэг даалгавар яаж биелүүлэв гэдгийг нь маш тодорхой хэмждэг, хянадаг, хариуцлага тооцдог ийм тогтолцоонууд бас орж ирж байгаа шүү. Энийг та бүхэн бас одоо хуулийн төслөө үзэх юм бол бас тодорхой заалтууд орсон ба гэдгийг харах нээл боломжтой байгаа. За бусд асуудлыг бол хэлэлцүүлгийн явцад бас нэмээд сайжруулах, өөрчлөх зүйл байвал бас өөрчлөөд явах бололцоотой.